За ундаг дугуй хоёр удаа надад хүрээд ирсэн. Тэр ундаг дугуй надад очихч байна. Хамгийн наадлын ундаг дугуй надад очихсан. Энд бол энд дугуй юм байна та. Буруу дугуй нь унчих удаа. Энэ одоо хөр хитэй энэ бас тартам автантай ачааны хөргөн дугуй. Энэ дугуй юм шиг энэ эсвэл хөрх. За энэ дугуйг нь унаад явгантаа одоо тэгээд. Яа би ч бас дугуй. Сайн унт шүү. За энэ дугуй замтай минь угаасаа манайхаа. Угаас энэ чи дугуй замтай зөө. За тэгээд би тэр атусны бодол дээр буусан. Тэр атусны бодол дээр буусан юм шиг. Тэр атусны бодол дээр буусан. За тэг ундаг дугуй эсрэгтэл байгаа гэсэн. За эсрэгтэл дугуйг нь харчлаа. Хонхоо нэг дуурах чи. Өө энэ ажилтгүй юм штэ бэлгээ хаа. Энэ хонхоо мага засал та. Арич тий. За парк. За би хаяга нэг хараадах юм. За энчээс ингэж яваад. За хаяга харсан манай хаяг ийм биш юм манайхаа. Одоо би энэ ч ах юм шүү. За ундаг дугуй унаад марш тест нэт юм их болох. За энэ жилт мэлт бол ингэ хөөе. Энэ дугуй унах чи мэдэрч бас гоё шүү. За ингээд л сүүл. За усал аваар гарахчихсан шүү. Сайн хинөр яв шүү. Төр илднэ. За ийшээ явсан. За мэдээч сайн хаяга харахад зүүн гар тал руугаа дарсан байсан. За зүүн гар тал руу ингээд дарсан. За тэр машин ирж байгаа тормоз нь азны юм ажилт юм байна. За ингээл жийштэй. За ийш аа юмсан байсан. Шүү. Би босоо жийж байгаа шүү манай. Оо. Цоор машин дэше өнгөрөө. Би нэр ямар инээттэй орж байгаа шүү. За за ингээд босоо аваар хийхгүй. Өнөр явах үднээс бичлэгийг унтраалаа. За ингээд явж байгаа шүү манайха. Харагдаж байна. Тэгвэл ингэ босож хийж байгаа би нэр ингэж босож. Босож хийж байгаа шин надаа. Босож хийж байгаа шин. Нэг гараараа ингэ дуурч. Бага анхад дундаг дугуй өвний өрүүлгийг тавиад гараараа хэр байхгүй удаа явах уу гэд үздэг байж та нэрэ. Нэг гараараа байрал ингэж гуйвч мөвлөл. Мотоцикл энэ төрэр тоглодөг байж. 10 жил ахлах мотоциклоор 85 эргүүлэл. Сумын хүмүүс ч тэгэл. Ойштой. За. Амжилт.